Сайн уу? 144 дахь өдөр нь Хонконгийн онгоцны буудлын дээр өнгөрч байна. За бид Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хот руу хоёр охинтойгоо бид гурав явж байгаа. За манай эхнэр нэг сарын өмнө тэнд очсон. Бид гурыг хүлээж байгаа. За ингээд хоёр охин маань миний ард байгаа тоглоомын талбай дээр тоглож байна. За, нэг өдрийг бүтэн онгоцны буудлын дээр бас яаж зүгээр өнгөрөх үү гэж бодоод бас л нөгөө лавгүй лавгаач хичээлээ аваад ирсэн. Судалгааны ажлаа бас одоо ингээд өргөжлүүлээд хийнэ. За тэгээд хоёр хүүхдээ тоглуулад ингээ хажууд байж байгаа хажуугаар бас дасгалаа хийчихье. За явцаа. Ингээ сунаагаад явнаа. Жимнигээ гамбаа өгчтэй хандаж хэлэхэд хоолны дэглэмээ би сайн баринаа. Өдийг хүртэл ингээ 16 7 кг хасчаад амар тавиад бууж өгөхгүй. За баяртай.